За ингээд бид хоёр маань өнөөдөр энэ 7 хоногийн ахад нэг онцлог үйл явдлын талаар та бүхэндээ ярилцах байгаа. Ингээд манай хүрэлцэн ирсэн зочин маань. За намайг Золбоо гэдэг. Би Монголын гарааны бизнес хөрөнгө оруулагчдын холбооны үүсгэн байгуулагч. За тэгээд өнгөрсөн 7 хоногт бид хоёр лайв хийгээд за ерөнхийдөө бол төгөргийн ам доллартай тэнцэх ханшны талаар ярьсан. Тэгээд ярьсны дараа бас нэлээд олон хүмүүс мессеж бичсэн л дээ. Instagram-аар ч бичлээ, Facebook-оор ч бичлээ. Тэгээд айгүй бол асуултуудыг асуусан. Тийм учраас өнөөдөр бид хоёр Монгол банкны нөөц болон алт тушаалт энэ хоёрын хоорондын хамаарал гэдэг талаар ярих гэж утсан юм аа. За тэгэхээр би бол өнөр баян Mindvalley-ийн үүсгэн байгуулагч. За тэгэхээр ямар ч байсан өнөөдрийн сэдвийн үрээнд бол бид нар сая дурдлаа одоо валютын нөөц, Монгол улсын валютын нөөц тэр дотор байдаг одоо багцсан байдаг алт худалдан авалт гэж зүйл байгаа. Тэгэхээр энэ хоёр зүйлтэй холбоотойгоор бас нэг сонирхолтой одоо хатан зах зээл, гадаад зах зээлийн хоорондын холбоо хамаарлын юм юм. Сэдвийн үрээн та бүхэнд бас лайв хий гэж бодсон байгаа. За тэгэхээр бүгдээрээ хамгийн ихний байдлаар алт худалдан авалт руу авах уу тий? За тэгээд юун дээр график дээрээ гаргах юм бол алтны худалдаж авсан хэмжээ байгаа. Монгол банк руу ер нь бол манай алт олбулж байгаа компаниуд аж ахуй нэгжүүд бол тушаадаг. За тэгээд харах юм бол 2020 оны 1 сараас хулаад манай алтны хэмжээ бол нэлээд нэмэгдсэн байгаа. 1 сард бол 3.5 тонныг авсан байна. За 2 сард бол 950 кг-ыг авсан байна. За 3 сард эхний 11 хоногийн байдлаар бол 400 гаруй кг-ыг авсан. Тэгээд нийтдээ 2020 онд хэдэн килограмм авсан юм гэхээр 4.9 тонныг авсан байна. Энэ маань өнгөрсөн оны муу үедээ харьцуулах юм бол 4 дахин нэмэгдсэн. Өнгөрсөн оны муу үед бол 1.2 тонныг авчээсэн байна. Худалдаж авчээсэн байна. Тэгэхээр түр өнөө хальт хэллээ л дээ. Яг энэ худалдаж авах процесс, Монгол банк руу тушаах процесс юунаас болоод хөдөлж ийнэ гэдэг юм дээр ярьж байна. За тэгэхээр энэ дээр бол хэд хэдэн зүйлүүд байгаа. За нэгтэн магадгүй гадаад зах зээл дээр байгаа алтны үнийн хөдөлгөөн бол яах аргагүй нөлөөлж байгаа. Хоёрд нь гэх юм бол хууль эрх зүйн асуудалтай. Одоо бидний ярьдаг нүү амнита гэдэг татврын асуудлууд, татврын орчин өөрчлөгдсөнтэй холбоотой. За гуравт нь гэх юм бол магадгүй бидний энэ одоо нийгэмд очихад байгаа энэ хямралын асуудал юм уу те. Нийгэмд очихад байгаа энэ коронавирустэй холбоотойгоор алт тушаалт бол нэмэгдсэн байх боломжтой. Тэгэхээр ийм их юмнуудаас болоод алт тушаалт бол нэмэгдэж байгаа. За тэгэхээр амнита гэж бид нэр хэлээ ярьж байгаа. Амнита үе одоо нөөц ашигны татвар бол өнгөрсөн оны 11 сард бол огцон багассан. За нөгөө нэг юм хэм бол бас нэг сезон маягийн байдаг юу вэ гэхээр алт олборлож байгаа, алт арилж авдаг хүмүүс маань алтаа яг 11-12 сард нөөцлөх хандлагатай болдог. Яагаад гэдэг вэ гэхээр тухайн бизнес эрхэлж байгаа хүмүүст маань одоо юу гэдгийг гарах мөнгөний урсгал багасдаг. Зардал нь багасч байгаа гэсэн үг. Яагаад гэвэл алт олборлохоо яг ийд дүн өлүг үйдэнд бол болчдаг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр газар үлдсэн байгаа ч гэдэг нь тийм. Энэ шалтгаанаас болоод болцсон байдаг. Тэгэхээр энэ үед бол алтны ханш өснө гэж тооцох юм бол алтаа ерөнхийдөө бол манай аж ахуй нэгжүүд бизнес эрхэлж байгаа хүмүүс мань хадгалж байгаад тэгээ алтны ханш өсөхөөр худалдах тийм магадлалтай. Дээр нь дахиад татврын орчин дээр магадгүй өөрчлөлт орно гэсэн хүлээлт байсан учраас энийг хүлээгээд бас тушаахгүй нэг сар хүртэл байсан байх магадлалтай байнамаа. За тийм учраас 2020 оны 1 сард 3.5 тонныг Монгол банк руу огцом орж ирж тэр нөөцт нөлөөсөн байх магадлалтай. Нөгөө нэг юм бол дахиад жоохон дэлгэрүүлээд хэлэхдээ бол Монгол банк 4.3 тэрбум долларын нөөцтэй байгаа. За энэ бол албан нөөц гэж ярьж байгаа. Тэгэхээр албан нөөцийг бүрдүүлэхэд бол цаа дандаа одоо Монгол банкны баланс дот Монгол банкны юун дотор байгаа харилцаанаас нь байгаа долларын хэмжээ бол биш. Энэ маань үстэй бит алтаар бүрдэж идэх гэсэн. Тэгэхээр алтыг тушаах тусам Монгол банкны нөөц маань нэмэгдэнэ гэсэн. За тэгээд дотооддын зах зээл дээр ийм болж ирсэн бол гадаад зах зээл дээр бас алтны ханш маань нөлөө хөдөлсөн байгаа. Тэгээд энэ талаар өнөө жишээ жоо мэдээлэл өгөөч. За тэгээд ер нь бол одоо өнгөрсөн жилийн алтны ханшийн хөдөлгөөн болгоосан. Одоо ер нь маш их огцсон байдлаар орж ирж байгаа. Нэгдүгээр нь бол алт чинь яг л тийш өсдөг бай, доош ондөг бай гэдэг нь олон шалтгаан тийм. А зарим нь бол одоо дурдах юм бол нэгдүгээр нь бол зах зээл дээр риск. Тэгээд риск он байх уу, оф байх уу боёо. Одоо эсдэлтийн өсөлт байдал тулгарсан уу? Хүн үү гэдгээс хамаарсан нэг хөдөлгөөн. Нөгөө талаас Америкийн нэгдсэн улсын долларын хаашаа вэ? Тэр мөнгөний бодлого хаашаа вэ? Хоёр дахь шалтгаан. Тэгэхээр ингээд үзэх юм бол гурав дахь нь юу гэдэг вэ гэхээр
Яг одоо Америк нэгдсэн улсын одоо долларч нь бусад дэлхийн бүх орнууд юм бол суур валютын одоо нөөц гэж байгаа шүү дээ. Нөөцөө бүрдүүлж байгаа. Тэгэхээр ингээд үзэх юм бол алтны ханшид нөлөөлөх хүчин зүйлс нь айн их байгаа байхгүй. Маш. Тэгэхээр энэ олон хүчин зүйлсийн нөлөөлөл хамгийн одоо сонирхолтой нь яг энэ 2020 он дээр бол аль аль нь орж ирсэн. Нэгдүгээр риск үүссэн боёо коронавирусээс улбаатайгаар зах зээл докторгүй байдал бий болсон. Одоо эдийн засгийн хайчих мэддэхгүй болсон. Үүнтэй холбоотойгоор Америк нэгдсэн улс бодлогын үүгээ бас сая нэг бүгдээр болгочихсон. Тэгэхээр ингээд үзэх юм бол энэ жилийн ихэнх болол алтны ашиг өсөх дээрээс нь унах гэх аль алийн юм томоохон шатгаанууд бол үүсэж байгаа. Тэгэхээр яг үүнтэй холбоотойгоор бас бүгдээрээ инфографик дээр өнгөрсөн жилдээ хаашаа хөдөлсөн бэ гэдгийг бас хамтдаа гарчээ. За тэгэхээр өнгөрсөн жилийн хувьд ингээд харах юм бол за энд харагддаг нэг сар одоо 19 оны 1 сар 12 сарын үед бол алтны ашиг маань 1237-аас 1318-ийн хооронд хэлбэлцэж ирсэн. За ингээд нэг жилийн дараа буюу 2020 оны 19 оны 12 сар 20 оны 1 сарын хооронд бол 1495-аас 1589-ийн хооронд хэлбэлцэж байгаа. Энэ хооронд бол 28% өсөлт бий болсон байна. Тэгэхээр ингээд 28% өсөлт бий болно гэж байгаа цаана юу гэлж байгаа юм бэ гэхээр яг энэ бүхэн жилийн хугацаанд бол маш олон зүйл бий болж ирсэн. За гадаад худалдааны дайн, үнэтэй холбоотой риск он нөхцөл байдал боёо дэсдэлтэй нөхцөл байдал үүсэж ирсэн. За тэгээд мөн дээрэс нь одоо Иран, Иракийн хооронд ийм зөрчлүүд гарч ирсэн. За ингээд цаашдаа явах юм бол Америк нэгдсэн улсын одоо Трамп хэрэглэгч мэдээлэлүүд орж ирж байгаа. За ингээд хамгийн сүүлд бол коронавирустэй холбоотой. За ингээд хамгийн сүүлийн бүр яг одоо өнгөрсөн саяны нэгд өдрийн өглөө 5 цагт болоод Америк нэгдсэн улс бодлогын үгээ 1.25 байхад 0.25 болтол ингээд болгочихж байгаа. Тэр энэ бол одоо энэ жилийн долларын ханшийн төлөвийг бол ингээд хогцсон байдлаар өөрчилж байгаа болов гэж харагдаад байна. Мөн дээрэс нь одоо вирустэй холбоотойгоор мөнгөний бодлыг зөөлөхгүй байх юм бол эдийн засгийн эргэлтийг дэмжиж чадахгүй. Яг ингээд маш олон нөлөө байгаа. Тэгэхээр энд бол одоо алтны ханш гадаа зах зээл дээр огцон нөлөөлсөн, огцон өөрчлөгдсөн. Энэ гадаа зах зээлийн нөлөө мөн адилхан манай дотоод зах зээлийг тойрч гараагүй. Тэгэхээр дотоод зах зээл юм бол огц худалдаа авт төрийн ханш нөлөөлж байгаа. Хоёрдугаар нь ингээд албан нөөц нөлөөлж лөө. Мөн гурдугаар нь бол алт худалдаа процесс нөлөөлж лөө. Ер нь бол ийм их нөхцөл байдлаа одоо юм байна л явж байна. За тэгэхээр нийт одоо үзэж байгаа хүмүүстэй юу гэж хэлмээр байна гэхээр Монгол банкны гадаад валютын нөөц ер нь тогтвортой нэмэгдэж байна. Түүнд нөлөөлж байгаа маш том фактор нь юу вэ гэхээр бие алтны тушаал бас тодорхой хэмжээнд ингээд нэмэгдээд өмнөх оноос 4 дахин нэмэгдсэн байна гэдэг бол маш сайн эерэг нөлөө. Тэгэхээр хүмүүстэй ч гэсэн дэ одоо энэ коронавирусын энэ тодорхой хугацаагаар бизнесүүд одоо хаацсан байж байгаад хаалгаа нээхэд ямар одоо реакцийг одоо ямар хөдөлгөөнийг төрөг долларын тэнцвэр ханшин дээр ингээд гаргах вэ гэдгийг ингээд та нар бүхэн бодож байгаа бол энд бас тодорхой хэмжээний юм ойлголтыг өгч байгаа болов уу гэж найдаж байна. Тэгэхээр хэрвээ нөөц нэмэгдэж байгаа бол эргээгээд бас ханшин тгийж их нөлөөлөхгүй байх бас өнгөрсөн удаа бас юу гэж хэлжсэн бэ гэхээр манай экспортын бараануудыг хятад руу манай экспортын бараануудыг хятад талаас бол авахд бас бэлэн болцсон бизнес эхэлсэн байгаа гэдэг утгаараа бол манай экспорт маань одоо доголдохгүй тийм байх юм байна. Тийм магадлалтай. Тэгэхээр ингээд долларын орж ирэх хурсгал маань ингээд тогтвортой байх магадлалтай. Тэгэхээр энгээс бол огцом шок үүсэхгүй байх гэсэн бодол бол бас байгаа шүү. За тэгэхээр нөгөө нэг юм гэх юм бол юу вэ? Одоо бидний дараагийн нэг ярилцах зүйл болохоор одоо өмнөх лайваас хойш бидний асуултууд хөрвүүлгээд ирсэн байгаа шүү. Тэгэхээр энэ дундаасаа бас би бүхэн нэг зүйлийг онцлож асуулт хөрвүүлье гэж бодсон тийм. Тэгэхээр хамгийн онцлог зүйл нь юу байсан бэ гэхээр одоо би та бүхэнд ханшийн график дээр харуулъя. За энэ дээр бол стартап бейст гэвэнийс манад бас нэг юм асуулт ирсэн байгаа. За коронавирусээс улбаалсан санхүүгийн хямралт юм өртөхгүй байх боломжтой салбар байна уу гэдэг хэлж байгаа. За тэгэхээр энэ маань юу хэлж байгаа юм гэхээр одоо ер нь бол зах зээл дээр коронавирус болол бүхэл салбарууд дээр бол огцсон байдлаар нөлөөлж байгаа шүү дээ. Гэхдээ ямар салбар нь огт юм нөлөө аваагүй юм бэ гэдэг нь асуулт орж ирж байгаа. Тэгэхээр энэ бол стартап компани зүгээс илүү гэдэг хэлсэн байгаа. За тэгэхээр энэ дээр бол хамгийн ихдээ би өртөж байгаа салбаруудыг яриад. За ингээд манай залбаах маань
ямар салбар нүртэхгүй байх боломжтой вэ гэдэг талаар ярих гэж бодож байна. За бүгд эхлээд презентацийн дугаа анхаарлаа хандуулъя. За энэ дээр хамгийн баруун хэсэгт бол би 5 салбарыг бичсэн байгаа. Энэ 5 бол яг коронавирусээс улбаатай одоо эдийн засгийн хямрал нөлөө үзүүлсэн топ 5 ийм салбар байгаа. Хамгийн нэгдүгээрт бол эрчим хүч үйлдвэрлэл буюу одоо энержи сектор орсон. Энэ бол ерөөсө 45% ийм одоо алдагдaltaй лостой буюу 45% одоо нөлөө авсан учраас энэ бол хамгийн их нөлөө авч байгаа салбар гэж үзсэн. Хоёрдугаарт нь бол банк санхүүгийн сектор орж байгаа. 33%. Тэгээ дараа нь бол үйлдвэрлэлийн салбар. Тэр үйлдвэрлэлийн салбар гэдэг нь мэдээж хэрэглэгч байхгүй байгаа учраас үйлдвэрлэлийн салбар яг үйл ажиллагаа доголдох юм хүчин зүйл бий болж байгаа. Энэ бол 30%. Үйлчилгээний салбарын хувьд бол уу айдлахын 25% одоо нөлөө авч байгаа. Тэгэхээр уналттай байсан гэсэн үг. Хамгийн сүүлд бол технологийн салбар орж ирж байна. Тэгэхээр технологийн салбар гэдэг бол бас дотор маш олон төрөл байгаа. Тэгээ 23% нөлөө авсан явж байна. Тэгэхээр ер нь бол эцсийн дүндээ юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр энд сектор секторээс хамаарсан бол эцсийн дүндээ хүн тэнд карантинлагдаад худалдаа авалт хийхдэггүй мөнгө хүмүүсийн карманд очиод өгчихдээ эсвэл аль нэг банкнаар өгчихсэн. Инглээр үйлчлэгээ авах угаас боломж потенциал байхгүй болчихоо. Энэ бүх салбарууд улсданд орхоос өөр юм бол ямар ч харахгүй л юм байна л да. Таны зүгээс зүгэл ер нь аль салбар нь илүү их эрсдэлтэй орохгүй байх магадлалтай байдаг вэ? Тэр энэ хямралыг ингээд бид нар харах юм бол тэ коронавирусээс үүдэлтэй зах зээл дээр нөлөөж байгаа сөрөг нөлөө гарах юм бол бас ер нь өртөхгүй байх салбар маш хэцүү байхгүй л харагдж байна л да. Тэгээд хойлож гэсэн энэ лайв эхлэхээс өмнө ингээд харж исэн датан дээрээс бол дандаа л ихэнх салбарууд бол улаан байсан тий. Тэгэхээр ер нь одоо ялангуяа олон нийтэд арилжаалагддаг, бирж дээр арилжаалагддаг энэ индексүүдийг харах юм бол энэ бол ер нь дандаа улаан байх болох гэж байна. Харин ямар салбар гэхээсээ илүүтэйгээр ямар хэмжээний компаниуд энэ салбарт өртөхгүй байх вэ гэдгийг бас асуул зүгээр ахаа гэж бодож байна л да. За жишээ нь би одоо дотроо бодож байгаа юм бол стартап бейсиг юм нь бол ер нь бол гарааны бизнесийн бизнесийн орчныг хөгжүүлэхэд хэрэгтэй байгаа бизнесийн орчны мэдээ. Тэгээд гарааны бизнесүүдийн үүсгэн байгуулагч нарын мэдээллийг цуглуулдаг тэднэрт мэдээ өгөх зорилготой тим сайт байгаа болохоор эднийх энэ гарааны бизнесэд ямар ямар одоо энэ коронавирусээс үүдэлтэй ямар аюулуд нүүрлж байна гэдгийг илүү үлгэ ойлгуулах зорилготойгоор энэ асуултыг асуусан болов уу гэж бодож байна. Тэгэхээр гарааны бизнес гэдэг бол яг бодох юм бол дөнгөж бүтээгдэхүүнээ одоо тестэлж байгаа. За бүтээгдэхүүнээ массад үйлдвэрлэж массаар үйлдвэрлэх гэж байгаа ихэнх бизнесүүд байгаа. Тэгэхээр энэ бизнесүүдийн хувьд бол харьцангуй одоо тогтцсон тооны хэрэглэгчтэй харьцангуй тухайн бүтээгдэхүүнүүдийн үнэ цэнийг ойлгоцсон магадгүй үйлдвэрлэлийн өртгөөрөө тухайн бүтээгдэхүүнүүдийг баг тийм өртгтэй бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг учраас одоо энэ том хямралын ч юм уу те энэ хямрал коронавирус үүдэлтэй гарах эдийн засгийн нөлөөлөл төр сөрөг нөлөөлөлд гарааны бизнеснийг нөлөөлөхгүй байхаа гэсэн бодол байна. Тэгэхээр ихэнх хүмүүсийн боддог юм юу гэдэг ихээр одоо ингээд эдийн засаг унах юм бол гарааны бизнес да дижитал үйлчлэгээ үзүүлдэгний компаниуд бол тэр аяар унчих болов уу гэсэн бодол байгаад байдаг. Тэгэхээр эднэр бол харьцангуй өөр төрлийн компаниуд, өөр төрлийн эрсдлийн, өөр төрлийн өгөөжийн төвшин байдаг компаниуд учраас харьцангуй эднэрт бол нөлөөлөхдөггүй хаа. Тийм бодолтой орвол би хата хариулах ойлгоосоо гэж бас хүмүүстэй бодож ин л да. За тэгэхээр бас нэгэн чухал асуулт бидэнд хүрэлцэн ирсэн байдаг. Тэгээ энэ асуулт бол тэг юм илүү онлайн тал руу гаа тий яг нь одоо онлайн дээр ингээд заасан мөртлөө бодит үйлдэл өөр байгаан бай гэдэг юм зүйл аа. Тэгэхээр энэнийг бас бүгд дээр хамтдаа харъя. За ямар асуулт ирсэн бэ гэхээр. За энээр бол аа бид нэрт одоо инстаграмаар бид нэрт шууд асуулт ирсэн байгаа. За энэ дээр бол нэг юм ойлголт яригдаад байгаа. За бодлогын үүрэг жаа. Тэгэхээр Америкийн нэгэн улсын бодлого үүг ярьж байгаа. Бодлогын хүү буурсан гэж. За өнгөрсөн 7 оны эхний за саяны энэ 7 оны эхэнд болсон үйл явдал гэж бодлогын хөө буурсан. Тэгэхээр бодлогын хөө буурмод эрэлт ихсэн. Эрэлт ихснээр үн өсөв. За ингээд үн өсөхлээр инфляци өсөв. Инфляци өсч нь гэдэг чинь худалдаа авах чадвар буурах учраас долларын ханшны үнэлгээ буюу одоо долларын ханш өнгөрөх процесс бий болж байгаа. Ингэнгүүт уул нь чангарна гэж ингээд бодож байгаа гэж нэг юм байна. Тэний ингээд дистраллаараа явж үсэх юм болол яг ингээд нэрэл одоо артны ажил өсөхтэй юм уу да гэж бодмоор. Гэтэл яг одоогийн бодит байдал дээр бол
сүүлийн баг 2-7 оны хугацаанд алтны амьс чи эргээд 1680 орчим болсон. Одоо 1470 орчимд ингээд хэлбэлцэж штэ. Тэгэхээр хөлбөртөө 200 долллараар ингээд ханш үндсэн байна. Бодлогын үг бууруулангууд ханш ингээд өгцөн байдлаар буураад гараад ирж байна л да. За энэ дээр бол би ихлээр нэг товчхон хариулт өгөөд ингээд буцаад талбайхаар оргил болж байна. Миний хувьд болохоор алтны ханш унаа гэдэг бол зах зээл дээр нэг бол риск эрсдэлтэй өсөл байдал бол одоо тодорхой болоод ингээдлэр бас ундаг. Эсвэл нөгөө талаас ам долларын хэрэг чангахаар ундаг. За таны хувьд энэ одоо зүй тогтлыг ямар хүн байдлаар зах зээл дээр ягаад энэ алтны ханш унч бол долларын ханш Тэгэхээр энэ дээр гол юм бол бид нэр юу бодох ёстой вэ гэхээр зах зээл дээр төв банкнаас хэрэгжүүлж байгаа бодлогын энэ алхмууд маань ямар хугацаанд зах одоо үр дүнгээ өгөх вэ гэдэг нэг юм байна. Хоёрд нь гэх юм бол бодлогын мэдээлэл гарангууд зах зээл тэрнээс ямар сигналыг авах вэ гэдэг хоёр зүйл байна. Тэгэхээр энэ дээр бол одоо манай хүний асууж байгаагаар нь харах юм бол өөрөө илүү их онл талтай хариулаад авах шиг байна л да. Би одоо өөрөө бол одоо яг эдийн засгаар сурч ирсэн, тэгээд банкнд ажиллаж ирсэн, тэгээд энэ дээр бол эдийн засагт гарах үр нөлөө богино хугацааны сигнал хоёрыг бол яг ингээд ялгаж салгаж хэлэхэд яхаа аргагүй практиктэй хүний одоо практик бол маш их хэсгийг бол хариулж чадна гэсэн. Тэгэхээр зах зээл дээр за юу нь бол урт хугацаанд яаж байгаа гэхээр бодлогын хөв буурахад инфляц өсөх магадлал өндөр болно. За яагаад гэхээр тэр чинь нэлээд ол урт хугацаанд явж байгаад инфляц өсөх магадлалтай. Тэр нь бол эрэлтийг нэмж байгаа учраас тийм. Тэгээд хэрвээ инфляц өсөх юм бол том хэмжээний багц өдөрж байгаа хөрөнгө үйлдвэрийн менежерүүд маань яах вэ гэхээр тухайн өөрийнх нь барьж байгаа мөнгөний үн цэнийг унахаас сэргийлэхийн тулд алтыг худалдаж авчаа гэсэн үг. Багцтай илүү алтыг барьна гэсэн үг байхгүй юу? Гэтэл энэ бол урт хугацаанд болох үзэгдэл. Яг өнөөдөр гарах сигнал маань юу болох вэ гэхээр төв банк бодлогын хөвгөө буулгах гэдэг бол коронавирустай үүдэлтэйгээр глобал юм болж байгаа учраас глобал түвшинд зах зээл дээр сөрөг юм үүсэх нэ. За тэр сөрөг юм нь юу вэ? Чиний төрөний хэлдгээр нөх секторуд дээ штэ. Бүх төр секторуд дээр гарч байгаа үйлдвэрлэл. За тэр үтгэн хэлэл дижитал үйлчлэгээ үзүүлж байгаа IT компаниуд хүртэл сөргөөр нөлөөлөд 20 гаруйгаар унтсан байгаа те. Тэгэхээр ямар ч өртөөгүй салбар байхгүй гэхээр бүгд өртөж байгаа гэсэн үг. Энэ эдгээр бол яг дэлхийн эдийн засгийг авч явж байгаа салбарууд гэхгүй. Тэгэхээр энэ салбарууд нь тэр хаяараа буурж байгаа. Унж байгаа бол за эргээд бид нар яах вэ гэхээр ажилгүйд л нэмэгдэх магадaltaй. Ажилгүйд л нэмэгдэхгүй маяг хэд тухайн ажиллаж байгаа хүмүүсийн орлого ядаж 30-40% буурах магадaltaй. Ингээд ирэх юм бол зах зээл дээр нийт эрэлт багс, эргэлт багсна гэсэн үг. Тэгэхээр энэ мөнгөний эрэлтийг нэмэхийн тулд богино хугацаанд эрсдлийг бууруулах зорилготойгоор тэг мөнгөний үнс нэг басгаад хүүг болох чинь гэсэн. Эргээгээд зөвхөн хүүнээс гадна юу байгаа вэ гэхээр бас юу төв Америкийн төв банкнаас болов одоо юу бас мөнгийг одоо илүү их мөнгийг хөвлж гаргаж зах зээл рүү хөрөх чадвар нэмэх алхмуудыг бас хийсэн байна. Тэгэхээр энэ бүх юмнуудыг хийсэн учраас юу гэж харж байгаа нь гэхээр шууд инфляцтай ууж харахгүйгээр алтны ан шиг ерөөсөө эрсдэл гэдэг талаас нь харах хэрэгтэй гэсэн. Энэ богино хугацаа тохиолдолд. Яг энэ тохиолдолд. Тэгэхээр яг энэ тохиолдолд бол яаж юм хэрэг нийт зах зээл бол эрсдэлтээр үнэлээд алтыг авчихсан процессо багсгаад ерөнхийдөө бол илүү ашигтай ассетүүд рүү юунууд руу хөрөнгөд рүү мөнгөө ийж эхэлсэн байна л гэсэн. Тэгэхээр тэр маань юу болох вэ гэхээр магадгүй яг алтыг үн цэнийн илэрхийлдэг нэг том валют бол юу гэхээр өөрөө ам доллар гоо шүү дээ. Тэгэхээр алтаа зараад ам доллар аваад ам доллараар өөр одоо хөрөнгүүдийг худалдаж авчихсан ч гэж болох юм тий. Тэгэхээр иймэрхүү юмудаас болоод алтны ханш бол богино хугацаанд унсан байна. Тэгэхээр энэ асуулт бол их гоё асуулт байгаа. Тэгэхээр иймэрхүү асуултуудыг бол манайд үзэж байгаа нийт хүмүүс бол ингээд асуугаад ах хэрэгтэй. Тэгэхээр биткойн хийж байгаа лайфын нэг гол зорилго бол юу вэ гэхээр нийт биднээс асуулт асууж байгаа хүмүүс маань бидний өгч байгаа мессежийг зөв ойлгоё гэх юм бол бас бүрэн ойлгоё, өргөнөөр нь ойлгоё гэх юм бол энэ асуултуудаа ингээ явуулаад ах хэрэгтэй. Тийм бол бодхоор ингээ бас мэдээгөө өнгөө та артлаас нь ингээ тайлбарлаад онлайн хувьд ямар ах уудныр ярьчин. За нөгөө талаас нь практик дээр яг арилжаа хийж байгаа оо том компани, том банкны дилрүүдчээс болон те багц удирж байгаа хайж фандууд ч болон эсвэл ритейл буюу те өөрөө хувийнх мөнгөийг арилжаанд оруулж байгаа хүмүүс ч гэж болно. Энэ хүмүүс маань эндчнээс яаж ирагцэлт юм бэ гэдгийг ойлгож авах юм практик туршлагыг таавах бас сурах юм байна мага те. Тийм сая одоо миний
энэ асуултанд хариулах бас нэг үнцэг байгаа л да. Хоёул бол одоо ер нь илүү суурь талаас одоо хүмүүст мэдээлэл өгч байгаа шүү дээ. Гэхдээ одоо арилжаа хийж байгаа одоо томоохон институшнл инвесторуд байгаа шүү дээ. Одоо энэ хүн зах зээлийг хөдөлгөж идэв. Тэгэхээр эдгээр болохоор илүү бас л одоо ханшийн график дээр одоо миний харж байгаа ханшийн график тэр хүний харж байгаа ханшийн график ижлэх юм байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас хариу үйлдэл үзүүлэхдээ суурь гэхээс илүү тэгэл бас техник одоо тэр ханшийн үйлчлэл гэж байдаг шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр одоо би ясна доо хизээ орох уу гэдгээ одоо ханшин дээр график дээр харж хийдэж байгаа бол хизээ гарахаа бас хийдэж байгаа. Тэгэхээр энд одоо нөгөө алтны ханшийн уналтыг бас би өнгөрсөн талаар их одоо бас нөгөө weekly live-аараа ярьж ийсэн. Илүү нөгөө техник юм үйлчлэлтэй ханшийн уналт орж ирэх магадлалтай. Ягаад тэгэхээр энэ томоохон resist буюу одоо эсэргүүцлийн бүсдэр ирсэн. Тэгэхээр эндээсээ болоод доошоо орд нэг орж ирэх унах юм бол энэ нэгэн томоохон хэмжээний юм засвар одоо нэг өсөндө бүтэн бараг л жил шахах хугацааны юм өсөлтийн дараах уналт учраас юм огцсон байдлаар унж магадгүй гэж бас би 7 хоногийн хин бас хэлж ийсэн. Тэгэхээр яг миний бодлоор яг энэ үйл хөдлөл одоо нэгэн зах зээл давмгаалч шүү гэж бас бодоод байна л да. Тэгэхээр бас нөгөө хоёр талын хүмүүс аль аль нь барьж авах хэвээр. Ингээд яг суурь талаасаа энэ ханшид юу нөлөөлж байгаа гэдэг бол чухал. Тэгээд нөгөө талаасаа энэ нөлөөгч нөгөө олон хүмүүсийн одоо сэтгэлхүү буюу одоо тэр мэдээ бүх хүмүүс үзээд ингээд хариу үйлдэл үзүүлэх тэр одоо нөгөө лог реакц нь болохоор нөгөө ханш нар илэрдэг учраас ханшийг бас онд мөргөө одоо умартаад тий зөвхөн суураар барьж ин гэж арилж байгаа гэдэг ч юм уу шийдвэр гаргана гэдэг бол бас юм учир дутагдaltaа санагдаад байдаг. Тэгэхээр ямар ч үс эцэст нь үүн чиглэхэд бол бид нар ханшаа харж авах хэрэгтэй байна. Тэгээд дээрэс нь суурь талаа онлогч мэдчих хэрэгтэй байна. Практик дээр ч гэсэн яг ямар одоо мөнгө урсгалын шилжилтүүд болдгийг нэг юм бас ойлгож авах юм бол илүү одоо маркет дээр спекуляци хийх гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр арилж байгаа спекуляци хийх дээр бол илүү төхөн байх юм болов уу гэж хэлсэн. Хэлмээр байна. За танд өөр одоо үзэж байгаа хүмүүстэй зөвлөх зөвлөгөө байгаа юм. Оо яг хөө ер нь бол үзэж байгаа нийт хүмүүстэй хэлэхэд бол бас мэдмээр байгаа юмудаа бид нэрс суугаараа гээд би түрүүн хэлсэн. Хоёрд нь гэх юм бол паник гэдэг юм ийм маш сайн зүгээр ойлгох хэрэгтэй. Паник гэдэг имийг бид нэр удирдах чадсанаара зөв шийдвэрийг гаргана. За тэр зөв шийдвэрүүд маань өнөөдөр та дотоодын зах зээл дээр үйлдвэрлэл хэрхэлж байгаа юм бэ гэж болно те. Эсвэл гадаадын зах зээл дээр индекс ч юм уу, хувьтай ч юм уу, эсвэл валют ч юм уу арилжаалах зорилготойгоо байгаа хүмүүс гэж болно. Тэгэхээр энэ бүх юмнаас шалтгаалаад бүх энэ бидний хилээд байгаа юмнууд чинь үн цэнтэй болох юм шүү гэдэг хэлмээр байна. Тэгээ итгэвтэй байгаад хүм болгон маань ингээд лайв үзснээн дараа мэдээллүүдээ авах зорилгоор ингээд бидний лөө мессеж бичээрэй гэж тав хүндээ зөвлөмөр байна. За тэгэхээр ямар ч хэлсэн бид бүгдэд харагдаж байгаа одоо слайд нь дээр бидэнтэй холбоо байх мэдээллүүдийг тав хүнд харууллаа. Тэгэхээр хийх нээсэн ч гэсэн асуултуудыг асууж болно. Их хэмжээний асуултууд ирэх юм бол бид нэ одоо багцлаад одоо агуулгынхаа хувьд одоо янзлаад ингээд дараагийн лайваар бас тав хүнд хүрэхэд төлөвлөсөн байгаа. Ямар ч байсан энэхүү одоо лайвуудаас хамгийн гол нь одоо үзэгчд маань нэг юм ойлгож авах, тэрийг амжилт дээр хэрэгжүүлэх ч гэдэг юм уу тийм хэрэгцээтэй байдлаар бодит юм мэдлэгийг хүргэхээр одоо бидний зорилго байгаа. Тэгэхээр ингээд хоёулаа өнөөдрийнхээ лайвыг өндөрлөхөө. За тэгээ. За баярлалаа бүгд. Баярлалаа.